Хүүхэлдэй кинон дээр зарим амьтад болохоор хүний хэлээр яриад байдаг. Эсвэл ганц хүний цалингаар гэр бүлээ тэжээгээд байдаг штэ. Эсвэл усан доорх ертөнцийн талаар өгүүлээд байдаг. Энэ мэтчлэн бодит байдал дээр байх боломжгүй мэт итгэмээргүй зүйлүүд маш их гардаг. Гэхдээ уран зөгнөлт болон бодит байдлын хил хязгаар хэр хол вэ гэдгийг ерөөсөө тодорхойлох боломжгүй байдаг. Бүр зарим хүүхэлдэйн кинонд дуртай хүмүүс дуртай киноныхаа байшин бодит ертөнцийн хүртэл барьсан байдаг юм байна. Тэгвэл хүүхэд наснд үзэж өссөн бидний дуртай маш олон хүүхэлдэйн байшингууд байдаг. За, hi guys, Timka байна. Дараагийн контентэд тавтай морил. За, энэ удаагийн дугаар дээр хэдүүлээ яах вэ гэхээр хүүхэлдэйн байшингууд үнэхээр бодитоор байдаг уу гэж өмнөх дугаар дээр хийсэн. Харин тэрний коммент дээр маш олон хүмүүс part 2-ыг хийж өгөөч гэсэн сэтгэгдлүүд бүр маш их бичсэн байсан. Тэгээ та бүгдийн хүсэлтээр өнөөдөр хамтдаа бидний хүүхэд наснд үзэж өссөн хүүхэлдэйн киноны байшингууд үнэхээр бодитоор байдаг талаар part 2-ыг хүргэж байна. За, тэгээд олон юм яриад байлаа, шууд бичлэгэнд оръё те. За, бичлэг эхлэхээс өмнө та хэрвээ миний сувгийг анх удаа үзэж байгаа бол та subscribe дарж намайг дэмжээрэй. Үлдсэн хэд маань мэдээж лайк дарахаа битгий мартаарай. Мэдээж энэ бичлэгийг хийхэд зарцуулж байгаа маш олон цаг, маш олон өдөр хоногуд та бүхний минь дэмжлэгээр л урам зориг авч хийж байгаа юм шүү. Намайг дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Одоо бичлэгэндээ орцгооё. За, тэгэхээр эхний баримт бол хэдүүлээ газар доорх ертөнц рүү орох болно. Хэрвээ та SpongeBob гэдэг хүүхэлдэйн киног үзчихсэн бол тэр гэртээ тоглодог юм бол ихэнхдээ Krusty Krab дээр Krabby Patty шараад ажилладаг шүү дээ. Түүний ажлын газар нь ч гэсэн түүний гэр шиг нь алдартай байдаг. Тэгвэл 2014 онд Палестины Рамалла хотод нэгэн рестораны эзэн Krusty Krab рестораныг бодит амьдрал дээр яг кинон дээр гардаг шиг барьсан байдаг юм байна. Байшин том модон хавтангаар хийгдсэн, далайн туг, цонхны тор зэргээр чимэглэгдсэн яг л хүүхэлдэйн кинон дээр гардаг шиг байдаг. Дотор тавилан ч мөн адил усан онгоцны дугуйгаар хийсэн ширээ, завины хэлбэртэй лангуу гээд яг киноноос хуулсан байдаг юм байна. Бүр хоолны дисэнд нь ч хүртэл кинонд гардаг зүйлсүүд маш их байдаг. Далайн байцааны жуус, далайн салаад, мөн хамгийн чухал нь тэдний өөрийн Krabby Patty хүртэл байдаг. Гэхдээ сайн сонирхолтой нууц орсон нь бол хэлээгүй байт юм байна. Гэхдээ SpongeBob-ийн энэ ресторан эсвэл Part 1 дээр хэлж ирсэн SpongeBob-ийн одоо гэр хоёр л бодит ертөнцийн хоёулах нь оршдог юм биш. 2020 онд Reddit хэрэглэгч Venus Marmalade New York мужийн Palatine Bridge гэдэг газар машинаар явж байхдаа нэг хачирхалтай байшинтай таарсан байна. Хөх өнгөтэй улаан өндөгний баярын арлын чулуун хөшөө шиг энэ байшин Америк хотоос тэс өөр харагдаж байсан учраас тэр даруй таньж энэ чинь SpongeBob-ын хөрш муухай ааштай Squidward-ын байшин байж шүү дээ гэж таньсан юм байна. Гэвч ойроос харахад 15 фунт өндөр барилга дотор нь ямар ч тавилга байхгүй, дулаалгах хүртэл байхгүй байжээ. Чарли Мужин гэдэг хүн энэ барилгыг бол барьсан бөгөөд үнэндээ хүн амьдрах гэж бол зориулж хийгээгүй, харин зүгээр нэг уран баримал төдий л барьсан байдаг юм байна. Бас сонирхолтой шүү. Очиж энийг бариад байх тий. За, хамтдаа хоёр дахь баримт руугаа орцгооё. Хамтдаа ирээдүй рүү аялах уу? Бүр 3000 он луу. Futurama гэдэг нэг нийцтэй шинжлэх ухааны уран зөгнөл хүүхэлдэйн кино бол байдаг. Тус кинонд гардаг Planet Express гэдэг гариг хооронд хүргэдэг хүргэлтийн компани ажилчдын тухай өгүүлдэг. Үйл явдал нь ирээдүйн Нью Йорк хотод буюу New New York гэдэг газар бол өрнөдөг. Энд тээврийн гуурсууд, нисдэг машин, газар доогуур булсан Empire State Building гэдэг бүх зүйл нь ирээдүйд очисон мэт байдаг юм байна. Тэгвэл энэ кинонд гардаг Planet Express-ийн төв байр яг л ирээдүйн Нью Йоркийн гол байшин шиг дүрслэгддэг. Харин та энэ байшин бодит амьдрал дээр ямархуу байдаг юм бол гэж төсөөлж байсан уу? Тэгвэл Америк руу биш, Бельги улсын Cointe Observatory руу явах ёстой байна. Тэр одон орны судлалын барилга улаан хантай ногоон дээвэртэй яг л Planet Express-ийн төв байр шиг харагддаг. Интернетэд энэ хоёр барилгын адилхан байдал санамсаргүй биш, харин киноны бүтээгчид уг барилгаас санаа авсан гэж олон хүмүүс үздэг юм байна. Гэхдээ албан ёсоор бол батлагдаагүй, бүтээлчид ч өөрсдөө үүнийг хүлээн зөвшөөрөөгүй. Гэсэн ч 1881 онд баригдсан гэхэд энэ одон орны барилга хүүхэлдэйн кинонтой үнэхээр адилхан харагддаг. Магадгүй энэ барилга хэдэн мянган жил тогтож үлдээд ирээдүйд Америк руу зөөгдөж Planet Express-ийн жинхэнэ төв байр болж магадгүй. Гэхдээ хүүхэлдэйн кино бүтээхээс өмнө байсан болохоор энэ зүйл бараг санаа авсан юм шүү. Та нар юу гэж бодож байна? За, тэгэхээр гурав дахь баримт руу орцгооё. Хэдүүлээ саяхан Америкийн нэгдсэн улсын талаар ярьсан бол одоо Япон руу нисцгээе. Хаашаа гэж Тоторо буюу миний хөрш Тоторо гээд хүүхэлдэйн кино байдаг шүү дээ. Тэрний баримт руу орцгооё. Энэ хүүхэлдэйн кино нь болохоор Studio Ghibli-гийн бүтээсэн ид шид уран зөгнөлөөр дүүрэн хүүхэлдэйн кино. Байгаль, мод, шидэт муур, автобус бүгд л энэ ертөнцөд гайхалтай үзэгдлээр ерөнхийдөө дүрсэлсэн байдаг. Кинонд гардаг байшин жирийн л нэг модон байшин. Улаан дээвэртэй, саравчтай. Гэхдээ 1988 онд гарснаас хойш энэ байшин Японы соёлын нэгэн бэлэг тэмдэг болж чадсан юм байна. Тиймээс 2005 онд Японд зохион байгуулагдсан дэлхийн үзэсгэлэнд зориулж энэ байшин яг хүүхэлдэйн кинон дээр гардаг шиг бүтээсэн юм байна. Дэлхийн үзэсгэлэн гэдэг нь олон улс орон оролцож өөрсдийнхөө томоохон ололт амжилтыг танилцуулдаг олон улсын арга хэмжээ. Түүхэндээ анхны робот, утас, зурагт гээд шинэ бүтээлүүдийг анх танилцуулсан. Бүр 1889 онд Эйфелийн цамхгийг ч хүртэл үзэсгэлэнд зориулж барьсан байдаг. Тэгвэл Япончууд Тоторогийн байшинг барихдаа яг хүүхэлдэйн кинонд гардаг шиг байлгахын тулд бүх зүйлийг маш нямбай хийсэн. Байшингийн гадаад үзэмжээс эхлээд хувцас, ном, бичиг цаас гээд бүх зүйлийг яг хүүхэлдэйн кинон дээр шиг гардаг юм байна. Үзэсгэлэн дууссаны дараа уг байшин маш их алдартай болж байнгын үзмэр болж үлдсэн. Ингэснээр Стужио Гиблигийн шүтэн бишрэгчид хүссэн үедээ очиж болох боломжтой болсон. Энэ санаа амжилттай хэрэгжсэн тул 2017 онд Стужио Гиблигийн уг байшинг гол төв нь болгосон сэдэвт парк байгуулна гэж зарласан юм байна. Ингээд 2022 оны 11 сард Гибли парк албан ёсоор нээгдсэн. Энэ хүүхэлдэйн киноны байшин амжилтаараа бүр бүхэл бүтэн парк бий болгосон анхны тохиолдол болсон байна. Яа, Японд очих бол бүр үзэх юм их байх нэ. За тэгээ хэдүүлээ Япон явахаас өмнө сайхан subscribe дараа лайк дараа дэмжиж өгөөрэй. Яг уу лайк дараа дэмжлэгийг хадгалж аваад ирээдүйд Япон руу очих юм билүү те. Юмыг ач мэдлээ. За тэгэхээр дөрөв дэх баримтандаа иржээ. За хэдүүлээ сайхан нартай газар руу явах уу? Хаашаа гэж Австрал руу. Австрал гэж сонсохоор ихэнх хүмүүс толгойд аалз, могой гэж аимшигтай амьтдаар бол санадаг. Гэхдээ үнэндээ Австрал нь тийм ч аимшигтай газар бол биш харин ч дэлхийн хамгийн алдартай хүүхэлдэйн киноны баатруудын нэг болох Блуи яг энэ улсад бол амьдардаг юм байна. Жижигхэн хөөрхөн нохой болон охины тухай бол өгүүлдэг. Анх 5-аас 7 настай Австрали хүүхдүүдэд зориулж бүтээсэн ч гэлээ гарснаасаа хойш Австралийн хамгийн амжилттай хүүхэлдэйнүүдийн нэг болж чадсан. 2022 онд олон улсын Эмми шагнал бол хүртэж ирсэн. Бүр Нью Йоркийн алдарт матрыг хүртэл гүйцэж түрүүлсэн гэхээр ямар амжилттай болохыг хэдүүлээ эндээс харж болно. За Bluey шоу нь болохоор жил бүрийн Австралийн кино институтын хүүхдэд зориулсан шилдэг шоу шагналыг бол авсан бөгөөд Disney дээр ч хамгийн алдартай гардаг хүүхэлдэйнүүдийн нэг болж чадсан юм байна. Тэгвэл 2022 онд 2 дугаар сард Bluey ертөнцөд зочлох гайхалтай боломж гарч ирсэн. Brisbane хотод байрлах түүний байшинг яг л хүүхэлдэйн кинон дээр гардаг шиг болгон зассан. ABC Studios болон Airbnb хамтран энэхүү сурталчилгааны байшинг бүтээсэн бөгөөд өнгөлөг унтлахын өрөөнүүд, хүүхдийн тоглоомууд, тусгай хийцтэй өнгөт шилэн цонх гээд бүгдийг хийжээ. Энэ бол дэлхийн хамгийн том нохойн байшин болж чадсан байна. Өрөөнүүдэд Блуийн гэр бүлийн бүх эд хогшлыг байрлуулсан. Мөн гал тогоонд хүртэл аавынх нь кинон дээр хийдэг байсан Devil Cake жинхнээр нь тавьсан байдаг. Энэхүү байшин нь нэг азтай гэр бүлд Юкон дээр амьдрах боломжтой болсон байна. Хамгийн ихдээ хоёр насанд хүрэгч хоёр хүүхэд амьдрах боломжтой. Гэхдээ хамгийн инээдтэй нь нохойны байшин байхад гэрэнд тэжээвэр амьтад авчрах хориотой байсан байна. Тэгэхээр Блуи болон түүний дүү нар л зөвхөн энэ гэрт бол үлдэх боломжтой гэж үзсэн байна. Тэр хэн хожсон бол тодорхой байдаггүй. Гэхдээ хүүхдүүд очсондоо маш их баярлсан гэдэгт бол тухайн газрыг барьсан хүмүүс бол маш их итгэлтэй байсан байна. За тэгэхээр хамтдаа тав дахь баримт руугаа орцгооё. Хэдүүлээ ерөнхийдөө байшингууд дандаа газар болон газар доор ерөнхийдөө байшингууд байгаад байсан. Тэгвэл зарим алдартай баатруудын гэр нь болохоор бүр хөдөлгөөнд гэртэй байдаг юм байна. За тэгэхээр уран зөгнөл тээврийн хэрэгсэл дундаас хамгийн алдартай нь юу гэж? Мэдээж Хан Сологийн Millennium Falcon буюу мянганы шонхор хөлөг онгоц. Энэ бол Star Wars буюу оддын дайны хамгийн домог зүйлсийн нэг. Хэдий яг байшин шиг биш ч гэсэндээ Хаан болон Chewbacca хоёр галактик дамжин аялахдаа энэ онгоцон дотор амьдарч байсан, бүр унтаж амарч байсан байдаг. Энэхүү домогт онгоц зөвхөн кинон дээр гардаггүй, сэдэвт парк, видео тоглоом, хүүхэлдэйн кино, жишээ нь Star Wars Forces of the Destiny, Lego Movie гээд олон хүүхэлдэйн кинон дээр гардаг. Тэгвэл сүүлийн үед манай дэлхий дээр ч хүртэл нэг Millennium Falcon төрсөн байна. Австралийн Квинсленд мужид Чарльз Рей нэртэй дизайнер дөрвөн өрөө орон сууц хэлбэртэй харш барьсан. Дизайнер нь болохоор уг байшинг бол хөлөг онгоцтой санаатай адилхан болгосон гэж үгүйсгэдэг ч фэнүүд нь бол тэгш өнцөгт хэлбэрийг хараад Falcon-ы санагдуулан байна гэж ерөнхийдөө бол дүгнэсэн байна. Дотор нь болохоор Хаан Чиви хоёрын онгоцноос хамаагүй тав тухтай том унтлахын өрөөнүүд, гаднах гал тогоо, бассейн хүртэл бий. 2015 онд энэ байшинг зарлахад Star Wars-ын фэнүүд нь шууд л сонирхож эхэлсэн. Гэхдээ тэдний хүсэл удахгүй уур болох нь тодорхой болсон. Яагаад гэвэл 15 сая долларын үнээр зарсан юм байна. Гэхдээ яагаад тийм үнэтэй байшин биш дээ, бүр нисдэг ч шүү дээ, тий. За тэгэхээр эдгээр байшингууд дундаас та яг аль байшинд нь амьдрахыг хүсэх байсан бэ? Коммент дээр бичээрэй. За тэгээд энэ удаагийн дугаар маань өндөрлөж байна. Хэрвээ та дардаг юмнуудаа дараагүй бол дардаг юмнуудаа дараад дэмжихээ битгий мартаарай. Тэгээ бас part 2, 3 эсвэл дараагийн контентыг маань хүлээж аваарай. Тэгээ мөн дээрэс нь та хэд маань ямар контент үзэхийг хүсэж байна? Та хэд маань коммент дээрээс бичиж үлдээгээрэй. За тэгээд хэдүүлээ 70 мянга руу. Ойртож байна. Хэдүүлээ 100 мянган subscribe руу бага багаар ойртсоор байна. Тэгээд хэзээ нэгэн цагт тун удахгүй Silver Play button аваад хамтдаа тэмдэглэх мөч ирнэ гэдэгт бол итгэлтэй байна. За тэгээд намайг дэмждэг хүмүүстээ дахин дахин баярлалаа гэж энэ мөчид хэлмээр байна. Тэгээд бүгдэнд нь хайртай шүү. Дараагийн контентоор уулзцгаая.